За ингээд аппликейшн задлангийн хамгийн ихний дугаарыг хөргөж байна. Энэ ямар зорилготой вэ гэхээр бид бүхэн аппликейшныхаа наадлын интерфейсийг харахаас гадна цааталт нь юу болж байгааг харахад мэддэггүй. Тэгэхээр үүний дэлгэрүүлж тайлбарлана гэсэн. За хамгийн ихний дугаараар Shazam аппликейшнийг тайлбарлаж байна. За Shazam гэж юу вэ? Энэ талаар бол дэлгэрүүлж ярив. Хэрхэн ажилладаг талаар та бүхэн энэ үүнийг үзсний дараа нэлээд том ойлголттой болно. Apple компани хөгжүүлсэн кино зас сурталчилгаа, телевизэн шоунуудыг аливаа төхөөрөмжийн за жишээ нь утас, зөөвийн компьютер, таблет гэх мэт эдгээрийн микрофоноор дамжуулан богино аваагаар таньдаг аппликейшн байгаамаа. За бид бүхэн бол дууг таниад тэр нэрийг олдог гэсэн үг шүү дээ. За бидний тарих ямар нэгэн дууг сонсоод маш хурдтайгаар ямар дуу болохыг таньж чаддаг. Харин тэрхүү дуу хэрхэн ийм хурдтайгаар таниад байна гэдэг нь өөрөө маш тийм ярихтэй зүйл юм аа. За тэгээд ихэнх тохиолдолд бид одоо ямар нэг дууг таних тулд гитар дээр хитгэн нот сонсоод хангалттай байдаг. За энэ юу гэж нэ гэхээр бол хитэн өнгүүдийг маш энгийн нийлэмлийг тодорхой дараалалд оруулсан байгаа нь таныг тухайн дуу хормын төдийд маш олон өөр мянган дуунаас ялгах боломжийг олгодог гэсэн үг. За харин энэхүү үйлдэлийг кодчлоор компьютероор хийн гэдэг нь бол жинхэнэ сорилт болсон асуудал болж байгаа. Компьютероор хөгжмийг ойлгох мэдрэмж бол огт байхгүй юм шиг тийм зүйл байдгүй. Харин мэдээллийн сандах нэг дуу нөгөөтэй харьцуулж чаддаг. Энэ бол өвсөн дундаас зүг болохтой адилт хөвгтэйгүүд зүг болохтой зүүнийхээ зургийг бас өвсний зурагтай харьцуулж гарч байгаа олон гэсэн үг. Энэ бол хэцүү ажил. Ийм үйлчлийг хийх чадaltaй програм хангамжийг хийхэд бол нэлээд сонирхолтой код бичих сорилттой бол тулгарч байгаамаа. За тэгээд энэ сорилтыг Shazam-ийн инженерүүд бол давсан бөгөөд ингэхдээ бидний тарих хэрхэн ажилтдаг талаар маш сонирхолтой зүйлсүүдийг ил болгосон юм. За шинжлэх ухааны аж үйлдвэрлэлийн музейгээс одоо 12,000 хүний дунд дууг таних чадварыг шалгасан нэг судалгаа хийсэн байна. За энэ нь олон танигдсан 1000 дууны сантай тоглоомыг бүтээсэн бөгөөд уг дууг танихын тулд хэр удаан тоглож байгааг нь тогтоох боломжтой байсан. За тэгээд үр дүн юу гарсан бэ гэхээр 1000 дуунаас дунджаар хамгийн бага хугацаа зарцуулсан дуу Spice Girls-ийн Wanna Be дуу шалгарсан гэж байгаа. Энэ бол нийтдээ 2.3 секунд дотор таньсан гэсэн. За тэгэхээр энэ юу хэлж байгаа нэхэр бидний тарих маань дуу хүлээж аваад танихын тулд өмнө сонсч байсан бүх дуудаагаа харьцуулж үздэггүй. Харин тодорхой нэг хэсгийн нотны нэгдэл нь тодорхой хэсэг мэдрэлийн эсүүдийг сэргээж холбоотой түүхэн мэдээллийг сануулснаар бид бүхэн тэр дууг таньдгаа гэсэн. Хэрвээ нотнуудыг өөр хөгжмийн зэмсгээр тоглоул яах вэ гэдэг асуудал гарч ирэн. За тэгвэл бид тэр дууг мөн адил хурдан таних уу? Яг ижлэхэн нотнуудыг тоглож байгаа боловч яг ижлэхэн сонсогддоггүй. Бид бүхэн ямар нэгэн хөгжмийн зэмсгээр тоглож байгааг нь зөнгөөрөө мэдж байдаг. За үүнийг бол дууны өнгө тиймэр гэж нэрлэдэг. Бөгөөд өөр хөгжмийн зэмсгүүд нь өөр дууны өнгөтэй байдаг бөгөөд төгөлдөр хуур, гитарын зохицолт хөгжмийн зэмсгүүдийн төрөлд бол эдгээр нь багтж байгаа. За нотыг гаргахтаа нэг давтамжтай цэвэр нот бол ерөөсөөр гаргадаг гэсэн. Нот бүр нь тухайн нотод хамаарах хэд хэдэн суурь давтамжуудын нийлэмж байгаамаа. За тэгээд эдгээр бол нийтд нь overtone гэх үг. Энэ хэд хэдэн суурь давтамжуудын нийлэмж болдог. Хөгжмийн зэвсэг бүр онцгой аваа гаргадаг. Бөгөөд эдгээр overtone-уудыг дахин давтагдчихгүй нэгдэл гэж үзэж байгаамаа. За дахин хэлэхэд бол бидний тарих маань төгөлдөр хууруулан гитарыг ядах юм уу ялгаж чаддаг. Гэвч бид бол тархины шин чанарын тоогоор илэрхийлж үүнийг компьютерт оруулах хэрэгтэй шаардлага гарсан. За энэ бол одоо ингэж явсаар энэ нэр хайгуул маань spectrogramмыг бол нэрхэд нөлөөсөн. Spectrogram гэдэг нь бол дууны дүрслэл бөгөөд X тэнхлэг буюу хөндлөн барьж нөгөө нь Y тэнхлэг буюу босоо чиглэл тэгээд давтамж буюу Z тэнхлийн далай зүй дууны хүчийг харуулдаг хин тохиолдолд өнгөөр илэрхийлдэг өнгөт зураг болдог. Энэ хавтгай өнгөт зургийг компьютер бол маш сайн таних өгөөд өгдөл дата болон хадгалж өгдөг. Гэвч энэ төрлийн өгдөл ихсэх тусам хийх тооцоолол нэгсэж дууг таних хугацаа уртсдаг. Тэгээд тиймээс энэ тооцооллыг багасгахын тулд дууг танихын шаардлагатай өгдлийг бүр ингэж багасгах хэрэгтэй болсон. За тэгээд энэ нь бол одоо Shazam fingerprint гэж нэрлэгдэх зүйлийг ашигладаг болсон. За үүнийг тайлбарлах юм бол spectrogramмын хамгийн тод онцгой цэгүүдийг холбон одны газрын зураг star map шиг харагддаг зүйл рүү хувиргадаг. Харин энэ бүтцэн зургийг хитэн цэгээр илэрхийлж байгаа харагддаг. За Shazam-ийн технологийн хамгийн амин чухал хэсэг бол энэ star map буюу энэ одны зураг гэсэн. За Shazam-ийн өгдлийн сандах дуу нь бүрийг яг ийм fingerprint рүү шилжүүлдэг буюу одоо хурууны хээ, нүүрний царай таних системүүдтэй төстэй харах гэсэн. Таныг уцаа нээгээд Shazam-ийн товчлуур дээр даран микрофоноор ингээд ажиллуулж эхлэмэгц аппликейшн таны дууг fingerprint үүсгэж эхэлдэг байна. За энэ юу гэж нэхэр
энэ өргөмц арга маань Shazam-ын элдв чимээний дундаас дууг танихад ялгахад тусалдаг гэсэн өөр цаад явж байгаа шуумудаас яг гол дууга ялгана гэсэн үг шүү дээ. За энэ аппликейшн зөвхөн онцгой давтамжийн өгдөх болон үүсгэх гэсэн үг. За таны тоглосон дууны fingerprint үүссэний дараа Shazam сервер рүүгээ цаашаа илгээгээд ямар дуу болохыг тодорхойлох гэсэн үйл ажиллагаа эхэлдэг гэсэн үг. За Shazam гэхэлэр fingerprint-үүдийг маш ухаалгаар ангилдаг. Fingerprint чинь одоо хурууны хээ гэсэн үг шүү дээ орчуулах юм бол тий. Тэгэхээр хурууны хэл хизээч давтагдчихгүй байдаг үнтэй адилхан ойлгож болно. За Shazam бол бидний тарихтаа яг ижилхнэр тухайн нотын дунд орсон эсхийг хайхын оронд тухайн хэсэг нот нь тодорхой хугацаагаар тусгаарлагдсан байгаа эсхийг нь бол хайдаг юм байна. Энэ бол ялгаатай гэсэн. Тэгэхээр энэ хэш хүснэгтийг хайх болдог. Хэш гэж юу яриад байгаа талаар бол та бүхэнд ойлгох зүгээс товч тайлбарлая. Хэш бол хэш функцүүдийн компьютерийн шинжилгээ ухаанд маш хэрэгтэй юм техник байгаа. Хэш функцүүдийг бол одоо Google-ийн хайлтын системийн алгоритм бол маш их ашигласан байдаг. Энэ бол энэ функц маань урт улам богино ямар ч хэмжээний өгдөл оруулахад үр дүнг нь тогтоосон хэмжээтэй болгож гарч ирдэг гэсэн. За хэш функцийн эхний зорилго бол жиг тараагдсан үр дүнг бий болгох юм. Харин нэг юм энэ бол нэг гэсэндээ хайлт ихэд амар болгоно гэж ойлгож байна. За хэш функцийн хоёр дахь зорилго нь юу вэ гэхээр зөрүүг багасгах гэсэн юм. Хоёр төстэй өгдөл оруулж яхад нэг ижил үр дүн гаргахыг бол үүнийг хэлээд байгаа маа. Энэ хэш функцийн хийдэг ажил гэсэн. За танд ойлгох үүднээс нэг жишээ авъя л да. Түнхэн дотор бол баахан олон төрлийн шууны өндөг байлаа гэж бодъё. За тэгвэл та галууны өндийг хайж олох хэрэгтэй гэсэн байгаа. Гэж саная л да. Энэ бол даалгавар гэсэн. За тэгсэн чинь бүх өндгүүд л яг адилхан харагдана. Тиймээс анханасаа тухайн өндөг шуунаас гарах бүрд нь дээр нь маркераар шууны нэр болон орсон тийм код дугаар өгөөд өндгөө тараагаад тавьчих юм бол дараа нь та өөрийн хайж буй галууны өндийг ядах юмгүй хурдан бус шууны өндгөөс ялгаад олчноо гэж. Яг үүнтэй адилаар энэ Shazam-ийн fingerprint хаsh функц гэж байгаа эдгээр зүйлс ажиллаад байгаа маа. Тэгэхээр одоо олон сая дуунаас бидний хайсан дууг минь олж өгөхөд ийм алгоритм цаана ажилладаг гэсэн. За энэхүү гайхамшигтай тооцооллын арга нь одоо Shazam гэмээр энэхүү аппликейшнийг $400 сая Apple компани худалдаж авах хүргэсэн. Shazam-ийн түүхээс нэг цус дурдъя. Тэр 1999 онд Barton болон Inkel Birch гэдэг хоёр хүн одоо Калифорний их сургуулийн оюутан багтаа үүнийг үүсгэн байгуулагдсан юм байна. Байгуулагдсан цагаас хойш 17 жилийн дараа буюу 2016 онд тус компани маань ашиг олж эхэлсэн. 2002-оос 2006 онд бол хамгийн анх Их Британд үйлчлэгийг үзүүлж гисэн бөгөөд энэ анх 2580 гэсэн нэрээр хүмүүс танигдсан байсан. 2580 гэсэн богино дугаарлуу залхад дууг сонсоход 30 секундын дараа утас нь автоматар тасраад хэрэглэгч зурсаар дууны нэр болон дууны мэдээллийг илгээдэг гэсэн ийм сервис хамгийн анх хийжсэн юм байна Shazam маань. За тэгээд дараа нь дууг татах боломжтой холбоос юм давхар илгээдэг байсан байж байгаа мессеж. За тэгээд 2004 онд Shazam Америк нэгдсэн улсад нэвтрээд AT&T болон одоо үүрэг телефоны компанитай хамтарч гисэн бүр нэвтрэхтэй анхандаа үнэгүй байсан боловч ирээдүйд хэрэглээ бүрдлээс тэг 99 центийн төлбөр авна гэсэн тохиолдолтоор гэрээ идчихсэн билээ. 2016 онд хэрэглэгчдөө залах бүртээ тэг 66 евро төлдөг болсон эсвэл сарда 4 евро гэд үнэгүй ашиглах боломжтой бас ийм хэрэгжүүлжсэн байгаа Европ хэсэг. За тэгээд дараа нь онлайн хэлбэр шилжсэн. 2006-оос 2017 оны хооронд ухаалаг утасны аппликейшны өргөжин тэлт өгсөн бөгөөд 2008 оны 7 сарын 10-нд iPhone 0-с аппликейшн бол анх гарсан Shazam-ийн хэлбэр. Энэ үнэгүй аппликейшн байсан бөгөөд хэрэглэгч шууд тухайн дууг нь iTunes-с холбогдоод худалдаж авах боломжийг олгосон. Хэдий тийм боловч сонгогдсон хөгжмийн тарих тал дээр бол нэлээд жоохон асуудалтай байсан проблем гарч ирсэн. За тэгээд тухайн жилдээ багтаад Android хэлбэр нь гараад 2009 оны 11 сараас эхлээд iPhone 0-ийн хэлбэр нь бүр шуугүйж дэлхийд даяар бол тренд болж ирсэн. За тэгээд тухайн жилийн 12 сар гэхэд Shazam-ыг 150 орны 10 сая хэрэглэгч татаж авсан байсан. Ойролцоогоор хэрэглэгчдийн 8% ингээд Shazam-аар таниулсан дууг худалдаж авсан юм тооцоо гарч ирсэн. За тэгээд 2011 оны 1 сард Apple Store-оос одоо Shazam-ыг хамгийн олон татагдсан үнэгүй аппликейшны дээрээс дөрөвт нь орж зэгсэж байгаа бол зарласан байдаг. За тэгээд 2012 оны 8-аас бол Shazam 5 тэрбум дуу телевизэн шоунуудыг таньж чадхаа бол аль биесээр бол зарласан. Энэ маш өндөр дүн. Тэгээд 200 гаруй улсын 255 сая хэрэглэгчтэй болох зорилттой байгаа зарлж ирсэн яг тухайн цагт тэгсэн чинь ердөө сарын дараа тус үйлчлэг 250 сая дараа болсон хэрэглэгчтэй болсон байна. За тэдгээр 2 сая 7 хоног бүр тогтмол үг аппликейшнийг хэрэглэдэг байсан бөгөөд одоо сарын тогтмол хэрэглэгчд нь бүр 100 сая давсан бөгөөд 500 сая илүү юм төхөөрөмжүүдтэй ингээд татагдсан ашиглагдаж байгаа юм байна. 2014 он Shazam 10 тэрбум дууг таних чадалтайгаар зарласан. За тэгээд цаашлаад бүр
Apple-ийн үйлдвэрлэлийн системүүд дээр цогцсон ажилладаг интеграцуудыг бол маш сайн хийгдсэн. За тэгээд 2016 онд Snapchat-тай хамтран ажиллаад хэрэглэгчид Snapchat-ийн кабины хэсэг дээр удаан дарахад дууг таньдаг ийм процесстэй бий болсон. За тэгээд 2017 оны 19 сард Apple Shazam-ыг $400 сая худалдаж байгаа гэдгийг мэдэгдсэн. Гэвч одоо 2018 оны 4 сарын 23-нд Европын комиссийн худалдаа авалтанд хяналт тавина гэдгээ зарласан. За гэсэн хяналтанд батлагдаад тухайн жилийнхээ 9 сард уг худалдаа авалт батлагдаад гэрээ нэгдэн ийхүү Shazam маань зарагдсан байна. Ийхүү өндөр дүнгээр. За тэгээд санхүүжилттэй өгдгөл 2012 онд бол $32 сая санхүүжилтийг авах босгож ирсэн. За тэгээд түүнээс нэг жилийн дараа 2013 онд America Movie-гээс $40 сая хөрөнгө оруулалтыг хийж байсан. За тэгээд тухайн жилийнхээ 3 сард бас дахиад нэмээд $20 сая санхүүжилтийг босгож чадсан. Ингээд Shazam-ын нийт үнэлгээ нь $500 сая хүрч байсан. Иймэрхүү амжилттай аппликейшн байна. За тэгээд Shazam хэрхэн яаж орлого олдог вэ? Энэхүү аппликейшн хэрэглэгчид нь дуу хөгжим телевизийн програм контент үйлдвэрлэгчдийг ингэж холбож байгаа платформ гэсэн. За тэгээд Shazam хэрэглэгч дууг таньж өгөхөөс гадна хаанаас сонсох боломжтойг нь бол зааж өгдөг. Томоохон нийлүүлэгчд бол одоо Apple, Google, Spotify зэрэг рүү хэрэглэгчдийг холбож өгснөөр Shazam маань аппликейшн эдрээсээ дамжуулан юм шинтгэл авдаг гэсэн. За тэгээд дуу татах бүрт Shazam байна тодорхой хэмжээний шинтгэл аваад дээр нь зар сурталчилгаагүй гардаггүй тийм үнэтэй хөлбөрийг гаргасан бөгөөд тэр нь одоо төлбөртэй хөлбөр гэсэн үг шүү дээ. Энэ нь бол энгийн хөлбөрөөгөө бодвол арай илүү сайн гэсэн үг. За тэгээд энгийн хөлбөр дээр бол зар сурталчилгааг байрлуулж байгаа. Эндээс бас тодорхой хэмжээний орлогыг бол аппликейшн нь олж байгаа. Мөн Apple Music болон бус онлайн хөгжмийн борлуулалтын платформ руу ингэж хүмүүсийг хэрэглэгчдийг илгээх нь Shazam-аар дамжуулж олдог орлогын нэлийн томоохон зам байгаамаа. За тэгээд хэрэглэгчтэй аппликейшнийг татаад сурталчилгаа болгоход компани бас давхар төлбөр авч байгаа. Үүнийг бол Shazam бол дээд зэрэгээр ашиглаж байгаа. За тэгээд мөн интерактив медиа туршлага зэрэг бус зүйлийг нээхийн тулд зориулсан QR код унших боломжтой функцийг бол камеранда нэмж суйрлуулж өгсөн. За тэгээд 2017 онд Америк нэгдсэн улсад Beach Shazam нэртэй телевизэн шоу гарсан. Энэ бол хамгийн хурдан хугацаанд аяыг таасан баг оноог цуглуулад оноогоор өрсөлдөж ялагчдыг тодруулдаг ийм шоу байсан. Ер нь бол боловсрол телевизийн аяыг тааны хөвлөлтөд бол их адилхан төстэй гэсэн үг. За тэгээд Shazam аппликейшн хамгийн их таниулсан дуу Wake Me Up гэдэг ийм дуугаар энэ бол 22 сая удаа Shazam-аар хайлт хийсэн. За тэгээд 2017 оны хамгийн их Shazam-аар хайлт хийсэн дуугаар ямар дуу шалгасан гэж энэ бол одоо Ed Sheeran-ы Shape of You дуу шалгалсан. Тэгээд хамгийн их уран бүтээлч гэсэн Ed Sheeran бол өөрөө шалгарч ирсэн. За ингээд та бүхэндээ аппликейшны талаар нэлийн дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн байх гэж бодож байна. Дугаарыг бэлтгэхэд хүмүүст цэцэг болон хас чулуунаар гар бие орцлоо. Инхүү дараагийн дугаар хүртлээ. Түр баяртай.